자, 살 매주. 살 매주. 자, 죽어요. 뛰던 뒤로. 그 소름 매주. 소름. 일주일. 내일 시에 그 뒤로. 내일 시에 그 뒤로. 아, сайн байцгаа нөө өрхөн мөнд үзэгчтэй. Монгол төрийн алтан дурсан би нэтгүүлгийн ээлжит дугаарыг эхлэх гэж байна. Энэ удаагийн дугаартаа бид нар мойлхон гэж Монголын уран сайхны нооныг тохоо ярихаар Монгол улсын ардын жүжигчин та бүхний сайн танилц Чингис хаан Чингис Ингитавим гэд нэрлдэг Монгол улсын ардын жүжигчин Ингитавиг үрж оролцуулж байгаа маа. За сайхан намарч байна уу? Сайхоо. За та сайхан намарч байна уу? Сайхан бүтэл өндөр үү? Гоо яах вэ бас тэгээд нэг хоосонгүй л явна. Чи шидэний шинэ кинонд тариг зурганд орох гэж байгаа гэдээ уусан нь үү? Тийм тийм бид нар одоо нэг зохиолч Баяр Магнагийн ааха тэгээ Дангина гэж одоо Монголоор бол Монгол явах одоо бидний ярьдгаар бол Дагна. Аа яг Бориатуудын ярьдгаар бол Дангина гэж ийм одоо том юм байна. Тий одоо яг юу Бориатын язгуур 11 эцгийн 5 язгуурын төрүүлсэн Тэнгэрийн дагн буюу Шардах хатны тухай домог манай Бориат зонгуудын дотор их үлдсэн байдаг. Одоо ч хамт амжин яригдж явдаг. Тэгээд ер нь Бориатуудын үх соёл гэхээсээ илүүтэй. За тэр 8 9-р зууны үеийн монголчуудын тэр дундаа 20 төмдийн буюу ойн монголчуудын одоо бас нэг Хэсгэн амьдралыг Монголын нус төвчөний 5-22 дугаар зүйлчлэлд орсон байдаг. Эндээс зүйлчлэл бичсэн, эндээс сэдвүүдэж бичсэн ийм сайхан домог амьдсан кинодоор хэлж байна. За амжилт хүсье. Бориатууд гэснээс биш те энэ нэвтрүүлгийг бид нар яагаад мойлхон киног сонгосон юм бэ гэхлээр зэрэг юуны одоо саяхан Монголд хилмигдэстийн дурсгалыг хүндэтгэх өдөр гэж хөргөн тэмдэглэх шиг боллоо. Тэгээ 80 жил болсон байна. Энэ актер амьжигтэй үйл явдал болоо тийм ээ. Одоо Монголын түүхэнд бол энэ хилмигдүүлэлт бол одоо үнэхээр одоо том хар тол биш үү тийм ээ. Тэгээ энэ актер гашуун эмгэн нэлтэд түүхэн үйл явдал дунд Бориат зуны хов заяа бол нэх хэцүү Ахтер хатуу ширүү юмыг давааж өнгөрсөн гэж би ингэж боддог. Бориатууд ихэнх нь хилмигдсэн тийм ээ. Тэгээ чи өөрөө бол мэдж байгаа даа тэгэл эхнийн одоо Эрдэнэ гойтой продюсерж гойтой энэ төр ярьж байгаа. Уйлмаар уйлмаар юмнууд ярьдаг байсан. Эрдэнэ гой ярьдаг л юм. Манай бүх эрдчүүдийг барьж явчихад тэгээ чи бид хоёр нэмээ доглон морон тэргэн төллөөд хадлан хатах гээд гарч явснаага би ерөөсөө мартдаггүй юм гээд Эрдэнэ гой нүдэнд нь л мэстэ ярьдаг байсан тийм ээ. Эний юм одоо хэцүү дээ. Тэр мойлхныг бол би энэнтэй бас тийм сэдвийн хувьд холбогдлттай кино гэж бодоод ингэтэй ба тийм үү тий ингэ сонгосон гол учрын тэгэхээр би одоо чамаас бол юуны төрөө асуухаар сонирхож байгаа юм юу гэдэг энэ сэдвийг чи яаж олж авчих кино хий гэж бодсон юм бэ гэдгээс л хэлж байгаа Баяр Магнай бичсэн зохиол юм тий Баяр Магнай бичсэн зохиол тэгээд энэ 2007 онд манай одоо Хинти нутгийн сүлд дуу хан хинти уулман гэдэг дууг дүрсжүүлэх ажил гарсан юм. Тэгээ энэ ажиллаар явахдаа бид нар Хинти аймгийн Батчрэт, Биндер, Дадл,
баян атрах. Тэгээд энэ хоолчны сондуудаараа явж зураг аваад, аймгаар дайр зураг аваад. Ингэхдээ бол бид нар ихэнх нэг 3-4 хоногаа бол Хинтэй аймгийн Дадал суманд зураг авалтаа хийгээд. Тийм байна. Үгүй юу. За тэрсэн тэр хооронд бол манай зохиолч Баяр Магна маань нутгийн ард утаа уулзалдаад уулзалт нь болоод уулзалт нь болоод тэгээд явжсэн чи юу яа хийж явна гэсэн чинь ёстой бариад түмний амьдрал гэдэг айку хэцүү юм дондор явж ирсэн юм байна шүү дээ тайван. Энэ бариадуудын ялангуяа танай энэ Дадал суманд чинь бүр хонь алах эр хүнгүй болтлоо хилмэгдэж ирсэн ийм ард түмэн юм байна шүү дээ. Эндээсээ манай хүн сэтгэв аваад тэгээд тэр нутгийн ард түмний ярианаас үндсэндээ энэ хилмэгдүүлэлт гэдэг чинь бол тун аюултай байна. Хүүхдээ төрүүлчихэд таргууны нүхэн дотор шургуулчаад хойшоо хил гараа зогтчихсэн ийм одоо түүхэн явдал хүртэл байсан юм байна гэдгийг манай хүн бол нүхэнд үлдээсэн сувд гэдэг нэртэй энэ киноны зохиолыг анх бичсэн. Тэгээд тэр зохиолоо бичээд надад өгөхөөр би нөгөөдхийг аваад уншичихад одоо манай Хинтэй аймгийн Биндер сумын уугуул иргэн туушин компани дэд захирал Пүрүвчлэн гэдэг ахтайгаа би уулзахгүй юу? За Пүрүвчлэхаа би нэг ийм юм аваад ирлээ. Энийг тав инштаа гэсэн. За гээд ах авч явчаад уншаад маргааш өглөө над руу эртээ ярьж байна. Ах нь уншаад ойллаа. Тэхэнд уншчих вэ? Тий, шөндөө очоо. Тэр ч тэгэхэд дөнгөж 5 сар эхлэх гэж байсан. Хавар. Тий, хавар. Тэгээд ах уншчаад ах нь уйллаа. Мэдээ яах гэсэн гэсэн би кино хийх гэсэн. Хи ах нь туслаа. Тэгээд манай Пүрүвчлэн ах чинь ерөнхий продюсераар нь ажиллаад дээр нь манай одоо миний оюутан ах үеийн найз Монзол компани захирал Чойчмсын Чинбат гэж найз маань бас туслаад ингээд хоёр сайхан хүний дэмжлэгтэй буйнаар энэ киноны санхүүжилт болдгоо. Санхүүжилт нь болсон. Оо да. Тэгээ би тэрэндээ урамшаад кино багаа хурдан бүрдүүлээд бид нар ерөөсөө л баг зохиолоо бол баг тэрчгээр нь барьж хийнэ л гэж гарсан. Тэгээд гараад бид нар хаана очих уу гэж эхэлж гарахтаа би ерөөсөө дотроо бодсон байсан. Ерөөсөө дадалдаа очие. Яагаад гэвэл хаврын тэр хахирхын цагт манай Хинтийн Дадал Биндер Баян Адрагын Батчрэтийн тэр сайхан нарсан ой гэдэг бол ерөөсөө мөнхөд ногооноор байдаг. Контраст буюу одоо ялгарл нь их гоё гарах юм шиг надад санагдсан. Ингээд л тэнд гарч бид нар одоо зургийн ажилдаа эхэлсэн ба. Би энэ хавар дадлаар явсан л да. Биндер Дадал Баян Адрагаар үдэн өнөө явсан. Тэгэхэд дадлынхан ерөөсөө ярьсан надад. Энэ газрын чинь энэ голын эриг дээр энд энэ мойлхны зураг авсан шүү дээ. Би мойлхон тоглосон юм. Манай бид нар бүгд дээр мойлхон дарж байсан. Бүгдээ мойлхоноор амьсгалаад байгаа байхгүй дадлын хам. Чи айгуул тань хахаа тэр дадлын юм нөгөө соёлын юуны нэг авгаа байдаг шүү дээ. Тэ хин гэдэг үлээ. Аа тэр юм чинь бүр дагуулж аваачаал энэ гис ингэж авч ийсэн би энд нэгсэн ингээд бүр өөрснийг амьдралаа ярьж байгаа шиг ярьж байгаа дадлын хам. Тэгэлгүй яах. Тэгээ би бодож ирсэн үнэхээр энэ бол уулна шүү дээ. Энийг ингэж сэтгэлд нь буутал тэр нутгийнх нь ингэж бас нэг юуг нь хөдөлгсөн юм байна да гэж бодож ирсэн. 2008 оны нэг 5 сарын 15-аас 6 сарын 15 хүртэл шүүхөө энэ нэг бүтэн сарын зураг авалтын хугацаанд манай Дадал сумынхан болохоор тэр чигээрээ манай киногаар амьсгалсан. Тийм байна. Бүгд тусалсан. Сургуульд нь бид нар дотор байранд нь байрлаж байлаа. Сумын захиргаан бид нарт бас тусалж байлаа. Ард иргэд нь бүр сумын захиргаа гэхээсээ илүүтэй ард иргэд нь өөрсдөө бүр сайн дураараа хүрчлээд зөөхөйтэй талхаа барьж хүрчлээд ингээд хоньо барьж ирээд үхрээж хүрчлээд за энийг та нар миний өнөөдөр нэг хэдэн хоног идчих. За энийг нэг та нар хэдэн хоног минь одоо бас нэг хэргэлж. Тэгээд бүр нэг хөгшин бүр би бүр санаанаас гардгүй. Бүрээд гутал уралдаг хөгшин. Өөрийнхөө одоо хийх гэж зарах гэж тавьдсан байсан 30-аад цоош нь гутлаа. Хамаагүй хөөхтөд нь энийг хэргэл. Урагчхаар нь би эргүүлээд нөхчин гэдэг ингээд өгчээсэн. Ийм сайхан сэтгэл. Энэ бүхэн бол одоо энэ киног бүтээл бол маш ихээр сайхан тусдсан болсон.
Тэгээд ер нь уран бүтээлчд гэдэг чинь ерөөс их сонь шүү дээ. Очоод нэг сайхан баг болчихсан арт юу уран бүтээлч одоо нөхдүүдийг энэ тойрон хүрээсэн нутгийн арт юм дэмжиж ирэхээр тэдний тэр сэтгэл санаа ер нь тоглох, тэрийг бүтээх хүсэл эрмэлзэл их гоё болчих юм лээ. Тэр үнэ. Уран бүтээлийн баг гэснээр одоо чиний энэ кинонд бол гол дөрүүдийг бол манай тэр үеийн одоочтой залуу үеийн сайн жүжигчид тоглжээ. Манай Золбоот байна, Монгол улсын гаяг жүжигчин Сол сайхан авлаа тийм ээ. Баяр маа байна тийм ээ. Төч одоо кино дарамын дөнгө төсөөд байхад навсан юм аа чи янз юм. Ер нь Баяр маа Алтан шагаа хоёр бол ердөө сургуулаа төсөөд л оцсон. Тэгээд 2008 онд авалт хийсэн кинонд тэнцээд оцсон. Тэгээд оцсон ойноо бол харин бид нар Алтан шагааг бол за ерөөсөө нэг гоё үг байдаг юм. Аа. Цөвөн цагт ухаан моднууд л үлдэх үг. Энэгээр бид нар бодоод Алтан шагааг чи ерөөсөө ухаан мота хүний дүр тоглол. Чиний үсгэцэг энэ нүур бодгийч бид нар ингэж. За чи энэ дотор бол харин Содном гэдэг нэртэй хүн шүү. Чиний лам багшчин чамд яг цөөн цаг болоход ухаан моднууд амьд үлдэх үгцэн энэ сургаалыг баримтлаж өгөх чамд хэлсэн байх хэрэгтэй. Тийм учраас чи энийг бод гэд манай Алтан шагаач их сэргэлэн. Амьд үлдэхийн төлөө мэдрэл муутай хүн болж үлдсэн байна. Тийм учраас Алтан шагаач нь ерөөсөө тэр дотор ингээд тэний юм шиг яваад байгаа мөртлөө нөгөө эсрэг тал ард хоёрын хооронд баг холбоос болж яваад байгаа байхгүй юу? Тэгээд одоо өөрөө бас тэр дундаа нөгөө өөрөө жоохон нам өнөө хүүхэд байсан ч гэсэн тэр чинь эрх юм чинь сэтгэл дотроо бол энэ сэндэрт бас хайртай дуртай. Дотроо хайрлаа. Дотроо хайртай. Тийм учраас тэр зовж шандах гээд тэр одоо яах гээд байгаа хүүхний араас манай тасралтгүй одоо өөрөө одоо нэг хаж хамдаж яваа. Тагнуус хийгээд харж хамдаж яваа. Аа Золбоотыг бол одоо энэ гарч байна тий. Анх ирэхдээ энэ харснаас нь за манай нутгийн гэдгийг бол мэдж байгаа. Тэгтээ энэ зүйтэй мэдхгүй дээ нэг ногоо малгайтнуудын дунд яваад ирсэн энэ нэгт солигтай амт юм биш үү гэсэн юм санаагаар анхнаасаа хүлээж авах тал дээр зөөхөд талах хийж явах тал тэний юм шиг нэг алчсан нэг тэмнэг хоцон зүн совин тэг татаад байгаа байхгүй тэр чинь. Тэгээ би энэ кино хийж яхад манай баатраа надад ярьж ирсэн. Инхээ. Сухтаж яваа бүрээдүүдийг мангадын сэргүүд гэж байгаа тэр Оросын сэргүүд. Оросын сэргүүд. Хоорондоо яриад за би энийг нэг буудаад алан шинэ 5 сум өгөрөө гэж мөрөөсч бууддаг гэсэн. Тэр нь хүүхэд байна уу, том хүн байна уу, хөгшин байна уу, залуу байна уу хамаагүй. Тэгэж одоо бүрээдүүдийг одоо араас нь тэгэж ангуучилж явдаг байсан юм шиг. Зүгээр сумаар хоорондоо одоо мөрий тавьж нэг хүний амиар тоглож байна тийм ээ хүнийг сумаар мөрий тавьж бодно гэж шүгсүг. Тэгэхээр цаанаасаа нүдэн чинь харахад бол хяраг гэсэн тийм л алаалтад явсан. Алаад байл гэсэн усуд байгаа байхгүй юу? Тэгээ тэгэл хөрхийн тэгэл яг Монголын нутагт ороод ирдэг орж исэн хойно одоо мархаа мэтийн нөхдүүд л одоо энд нэг тийм бүрээ даваад ороод байгаа. Энэ орж ирлээ. Энэ айгуул Японы гар хөл бах. Энэ айгуул нөгөө хөрөнгөтнүүдийн одоо үс суртыг дэлгэрүүлж явна гэдэг юм уу? Ийм байдлаар хотлоо үнэнгээлээ. Тэгээд тэднийг нь хүлээж авсан нутгийн иргэдийг нутгийн иргэдийн хөрөнгө мал аливаа юмд нь шунахын тулд өөрийн авах гэсэн юм авахын тулд тэрийг тэдэнтэйгээ хамруулж Японы тагнуул. Ер нь л одоо гадаадынхны хөл гар болсон ийм усуд байна гэж ховжин хөргөж ингэж одоо хүмүүсүүдийг хамруулж барьж ирсэн юм билээ л дээ. Манай Хинтэй аймгийн хойдлын Өндөр хаан гэдэг уул байдаг. Тэр Өндөр хааны ард дор одоо Бурятийн нутгаас баригдаад ирж явсан усуудыг нөгөө төмөр тор биш та одоо хашаа татдаг төмөр тор. Тор ууц. Тэрнгээр одоо 5-6 гаар ингээ хүзүүгээр ингээ холбож гаад нэг талаас нь татчих гаад нөгөө талаас нь зис 5 машинаар дайрчсан гэж байна шүү дээ. Тэгж алжсэн гэж. Ямар хэрэг хийсэн гэдэг гэж алж байгаа. Наадхыг чинь сонсоог юм байна. Зөвхөн тэр ийм муухай буудсан жалаг гэж одоо энэ тийм дэлгэж харуулж байгаа гэдэг л да. Ер нь тэгээд хилэгдүүлэлт гэдэг чинь яг одоо манай зохиолчийн өөрийнх нь хэлгэсэн санаа нь бол өнөө үеийн хүүхэд залуучууд та нар ч гэсэн одоо дунд чинь ийм асуудал гарнаа. Нэг хайртай охиноо авах гээд нөгөө нэг найз нөгөө цаанаас нь тэр охинд хайртай байгаа залууг чи хилмэгдүүлж л байна.
Энэ хилмигдүүлэлт гэдэг чинь өнөөдөр Монгол улсад яваад л байна. Өнөөдөр энэ дээд төр тар засаг эрх барьж байгаа улсууд тэр байтгаа одоо энгийн ард иргэд дотор хүртэл одоо бие биенийг хилмигдүүлэх явд үргэлж хийсээр байна. Энэ бүхнээс та нар минь сэрэмжлээч. Одоо болгоомжтой байгаа чи улирсан түүхэн чинь юм. Ганц бүрээд биш шүү дээ. Монголын 10,000 хүмүүс одоо эртний сектэд ингээд бие биенийг хилмигдүүлж явсан. Одоо яг хөнөөрөөгөө нарийвчилж орё те. Надад одоо тэг нэг гоё хэсэг бол нь тэр хэн мархай сэндмийн дэрж нэг байдгатай малгай табил манах гэдэг шиг тийм ээ. Тэр бол надад зүгээр уран бүтээл яхаа хувьд тоглолтын хувьд нариулгын хувьд нонд хэлж байгаа юмны хувьд энэ гарч явах шиг байна. Энийг бол их гэхдээ сайн хэсэг гэж боддог байхгүй юм. Альва кинон дээр ч зүгээр нэг үзэгчд маань өөрсдөө хараад нэг үйл явдлын үг яриаг үгээр шууд ойлгодог нэг тийм юм байдаг. Энэ бол тийм л хэсэг. Гаднаас сэндэм ингээд л усаа бариад л орж ирээд л урд дороо ч юм уу тэрний осны хэд хоногийн өмнө ч юм уу манер мархад одоо айгүй эзэмдүүлж хүчндүүлчихэд тэгээд хөөрхөн тэрнийгээс яаж чадаагүй байсан юм уу эсвэл одоо ерөөсө сэндэм мархаа ер нь өөрийг нь одоо ерөөсө үнхийн одоо зовоогод байна гэдгийг ойлгочоод бас айгүй хүнд бодолтой явж яхад нь гэртээ ороод ирсэн чинь мархаа бол зүгээр гэртэн сайхан гэрийн эзэн шиг суулжсэн гэрийн эзэн шиг суудсан тэгээд орж ирэхээр өөр рүү нь харж байна юу шилдэг зүгээр малгайхаа аваад бурхантай авдрын дээр нь тавина гэдэг чинь энэ гэр миний хэл гэсэн үг байна. Энийг бол үзэгчд бол хараад шууд л ойлгож байгаа зүг. Хийх зүг гоё бодож хийсэн байл. Би сая ягаад энийг юм онцлсан юм хэлээ зэрэг кино бол нь төрслөлийн урлаг байхгүй юу? Яг төрсээр хүн хэлдэг. Тоглолтоор хэлдэг тийм үү? Одоо дараа маран бол нь өөр тийм ээ. Тэгэхээр энэ бол нь яг кино байхгүй. Киноны хэл дээр хэлчихсэн. Кисэ тайлбарлаа тийм ээ. Ийм бисик учраас их сэтгэл бууж байгаа юм. Ийм эсвэл чиний кинонд бол энэ кинонд бол нэлээ олон бий. Тэрний нэг оо тод гэсэг бол энэ гэсэн учраас би энэ юмас асуугаад байгаа. Өөр нэг их сонин гэсэг бол нь тэр хүүхдэр хонь гаргуулдаг гэсэг байгаа. Тэ чи тэр хэллээ тийм ээ. Одоо хонь муулах ирэх юм баггүй. Тэгээ харахад хэцүү мөртөө цаан тэр гашуу юмэг бол бас л их цаан шиг. Энэ кинонд дэр яхад тэр энэ сумын эрчүүд ер нь байхгүй болсон гэдгийг харуулах гэсэн хоёр хэсэг байгаа юм л да. Нэг нь бол одоо энэ эмгэн суучсан энэ ялханд нараа ингээд нүгэл үйлдүүлж авчиж тээ яасан ч цөвөн цагавдэ гэж хөөрх юм дотор харамсаад нөгөө мөө жоохон 10 нэг хоёр настай хүүхдэр одоо хоолоо идэхин тулд аргагүй хүнд хойноогоо олж эмэгтэй хүн олж чадахгүй шүү дээ. А нөгөөх нь бол одоо тэр энэ эмэгтэй хамт явж байгаа нэг жоохон ач хүүн байгаа. Тэр одоо ингээд эмгэн хараад суужгаад нөгөө хэнийг садныг алтан шагаж ингээд цаашаа ойрог үгээд нөө мархаг алчаад үгээд явхаар харж харж яснаа. За нутагтмын байсан ганцхан эр хүн явлаа да гэсэн чинь эмээрүүгээ нөгөө жоохон хүүхэд нь харчаад эмээ би ч гэсэн эр хүн байгаа үстэй гэдэг. Энэ хэсэг бол бас үзэгчдэд нэг тодорхой хэмжээний нэг юм хэлээд байна. Энэ чинь ард нь үр үндэс нь үлдчихэд байна шүү дээ. Бид нар удахгүй том болно. Нутаг орондоо ийцэн болно гэсэн. Иймэрхүү одоо утга санааг л бол шингээх гэж ядсэ. Чи түр ярьлаа нөгөө хэний мархаг хэн сот малдаг гэж. Сайн хүүхдээ. Тэр бас юуны хадвар киноны хон дүрслийн хувьд бол би бас их гайгүй хэсэг гэж бодtiin жүжигчийн тоглолттой хувьд гэсэн. Тэнд бол чамд ямар нэгэн тим юу байсан уу? Жүжигчдэг ингээ хайрцаж байгаа юм дээр. Уу надад энэ кинон төр ерөөсөө нэг аливаа юмны нэг колумнас гэж нэг юм байдаг шээ. Тэгээд оргил гэж тийм ээ. За мархагийн энэ харгалзал энэ муухай юм бол дээд зэгтээ хүрсэн учраас энэ киноны оргил хэсэг нь ерөөсөө мархаг үгүй хийснээр л дуусна. Дуусах. Энэ муха юм уу дуусах ёстой гэж тухайн үеийн кинонд одоо яг энүүхэн энэ хүрээний энэ дадлын энэ хонгор дотор бол бараг тэгж байна. Гэхдээ энэ дээр нөгөө нэг хэсэг нь юу гэхээр хүүх нөгөө тэнэг чинь ирүүлсэн юм шиг. Тэ энэ чинь нөгөөдхийн чинь нухчлаа. Тэгээ одоо энэ дээр харж байгаа алтан шахагийн харцыг хар. Ямар гоё ирүүлдэй ёстой жинхэн ард болно гэсэн эр хүний ой харц сэтгэл тэр бүх юм илэрхий. За энэс өөр юм байхгүй. Одоо дуусгий гэсэн үг. Шийдэн би хоёо. Алтан шагаан сайн тоглосон.
Алтан шага би сайн тагаас уучаас ямаас асуугаад байхгүй жүжиг гэж яасан гэж байсан гэж бодчихлоо. Манай шага баярмаа золдоод болоод энэ кинонд хамгийн сайхан дүрүүдийг бүтээсэн. Ерөнхийдөө нэг хүмүүсийн сэтгэлд хүрэхээр хэмжээнд энэ киног авайтсан манай гурван жүжигч юм бол энэ гурвал да. Тэр юм байхгүй тэр үнэ. Тэр үнэ. Тэгэл ер нь манай үзэгчд ер нь дэлхийн нийтийн үзэгчд бүгдээрээ одоо хаанхын гэсэн ямар ч киног үзсэн жүжиглэлтийн бүх процессыудыг харахтаа тэр дэлгэцэн дээр гарч байгаа жүжигчний нүд рүү харагдсан шиг. Ер нь киног олон төрлөөр тэр нүднээс үнэмшлээ авч тэр нүдтэй өөрөө харьцаж ингэж ярьж ойлж дуулж инээж хөхөж тэгж сууж ийж тэр кино хүлээж авдаг байхад. Ер нь киноны юу бол жүжигчний нүдээр л гарна шүү дээ. Дараа нь тэр чадахгүй шүү дээ. Тэр хоёр дээр сууж байгаа яаж хүний нүд харах юм бэ? Яаж харах вэ? Тэгэхээр кинонд бол тийм боломж л байгаа юм шин. Тэ? Ер нь грүүпний палан нүд. Тэгэхээр одоо бүх хурлын дээд нь кино гэдэг маань бас л их л утга учиртай байна. Тэгэхээр муу жүжигч юм бол одоо хичнээн жүжигчний палан аваад тэр юм байхгүй шүү дээ. Маш их зүхтээс өөрөг байхгүй тийм үү? Голийнсэн одоо нэг өрийн зураг тавьчихсан хоньны нүд чинь бол одоо юу ч илэрхийлэхгүй. Тэгэхээр чи чад уур нь хүрэн шүү дээ. Тэгэж шүү дээ. Хэдэн чи энэ гурван жүжигчнийг ингэж гаргаж чадсан байгаа байхгүй юу? Тэгээ би чамаас жүжигчинтэй ажилласан ажил чинь байцаагад огийн гол учир энийнд байгаа юм аа үгүй. Тэгээ энэний хажуугаар надад нэг бодогдсон юм бол танаа энэ киноны оператор ажилласан ажил. Баттулг гэж оператор би мэдэхгүй юм операторыг. Тэ. Баттулг маань одоо мэдэхгүй надад сүүн олон кинонд дээр ажилласан байсан баха. Би тэрийг нь сайн мэдэхгүй. Ер нь бол одоо ч гэсэн кинонууд дээр ажилладаг тэгээд их сайхан дараахан тэгээд ингээл хүмүүсийг орохоор зургийг авч өчөөл явж идэг ийм сайхан залуу байдаг юм аа. Уул нь манай баттулг бол их ажилсах өөрөө тэр камер эзэмшнэ гэдэг бол мандах камерын тэр дотор задарга матарга бүх юм аа гоё хийх юм биш үү? Тэгээ бид нар бол энэ кино дээр тий гарахтаа нэг их гоё онцлог юм байсан. Аха. Манай кино бүтээж байгаа одоо мастер планы улсууд үе нэгдүгээр багийн улсууд маань. Бид нар яаж ч орой зураг тарсан оройн унтахаас өмнө заавал маргаашийн планаа бид нар ярьдаг, цуглуулж ярьдаг. Тий, заавал нэг чүжигчлэх гэхгүйгээр ерөнхий найруулагч одоо тэгээд л талбай найруулагч тэгээд оператор ассистент одоо тий, ассистентууд ингээд эвлүүлэгч бид нар бүгдээрээ хамт сууж байгаа ингээд ярьдаг. Заавал энэ дээр нэг авахта тэнд нэг жижиг нөхөс авчих шүү. Энэ дээр нэг юм хийхдээ тэнд төр тийм нэг жижиг хэлтал авчих шүү. Энэ юм дутагдсан шүү. Маргаашийн тэр план дээр бол жүжигчд бол тэр төргүү тэр цаана манай ихнэр өөрөө бас жүжигч юм шүү дээ. Зохиолч манд киноны мэд зохиолч магад тэр өөрөө жүжигчтэй гэдэг бас ажилладаг. Өөрөө жүжигч үүштэй гэдэг. Тэгээд манер бол тэгээ ажилчдаг. Тэгээд ажиллахтаа бол маргааш жүжигчтэй бол би ерөөс санаа зовдог. Тэгээд талбай дээр гарсан оноо энэ хаанаас яаж явах. Ерөнхий сцене бүгдийг тавьдсан бол тэгээд л оператортойгоо хоёулаа хамт суужгаа л тэгээд тэр Айнтай гээ суудсан байгаа юм байна л да. Суучсан байна. Тэгэл урд дорой нэх гоё ярьцсан юм чинь маргааш талбай дээр ямар нэгэн асуудал гардаг байхгүй. Тэгнь. Энэ киноны өөрөнд хэсэг бол одоо үнэхээр л манай хөгжмийн одоо оргилуудын нэг л дээ. Манай шарв тийм ээ. Шарв хөгжим байгаа юм. Энэ киноны хөгжмийг ерөнхийдөө бол би өөрөө бичсэн. За. Одоо киноныхоо хоёр дуу бүр гол сюжет бүх юмудаа гаргаад тэгээд би шарвахад хандсан юм. За. Шаргаха та энийг симфон оркестр руу хөрвүүлээд оркестрийн энэ гоё сарга барайцлж барих. Ингээ хөгжүүлээд ингээ бичээд өгөөч ээ. Оркестр руу хийгээд. Өө тгийдэг юм хийдэ. Чи яасан мундаг юм бэ энэ дээ. Ийм гоё юм бичсэн байж тэгээд. Тэгээд кино дууссны дараагаар зураг авалт дууссны дараагаар ирээд би шаргахаас хөөсөн чинь шаргах тгийгээ. Тэгээд манай суужгаад ерөөсөө нэг 3 хоногийн дотор үндсэн мелод тэгвэл чиний хэмэ шүү дээ. Тий энэ киноны чинь одоо тэр ихээр энэ киноны ихээр дуулж байгаа тэр сэндимийн дуу тий. А тэр нөгөө нэг Чулуун Баатарын дуулж байгаа тэр хатрыа хатрыа гэдээ дуулж байгаа. Тэгээ сэндиметр уулын ороогоор гэ тэр шүлгүнүүд чи бавгийн тав сургаа битсэн юм. Шүлгэн. Шүлгнүүд юм тий. Аян чи. Хөгжмөнд би битсэн тий. Тэгээ тавсраа ахыг болоо би кинонд гарахаасаа өмнө би зохиолоо өгөөд гуйсан. Цагаахаа буруу юм ийх гэдэг нөө зөв юм ийх гэдэг нь та очдорд үдэ энийг нэг сайхан ассент маягаар кинонд өгөөч гэсэн чинь. Өөрөө уншиж үзчихэл За энэ ч их гоё дуутай байх хэвээр байна. Ахан чамд нэг дууны шүлэг хийж. Дууны шүлэг хийж өгнө гэсэн. Тэгээ уншчаад маш сайн байна нөхө ингээд хийгээрэй. За энэ дууны шүлгийг энийгөр чи айдгүй хийгээрэй. Тэр шүлгийг өөрөө биччихсэн. Тэгээд би нөгөө тийм биччихээд айдгуугаа хийчихсэн сэндмийн дууг ингээд болчиход байсан чинь төгсгөлдөө тэр дуугар эргэж ирж байгаа нь.
дуутай баймар санагдаж байна. Баймар санагдаж байна. Өөр нөгөө нэг жоохон дуун дуртай байгаа гэдэг юм яа тийм бүгд. Дууч юу болохыг. Тэгээд би энэс лавгахаас дахиад гоогод атцсан байхгүй. Дахиад л дууны үг. Лавгахаа дахиад л гоё шүү гэж тэгэж энэ дугрын босж ирж байгаатай холбоотой гэсэн чинь. Сагаах баа цаа цаа тэгээ тэгээ. Тэгээд тэр хатрын хатар яг тэр дуу юм бичээд гэсэн байхгүй. Тэндээс гарсан юм байна. Хэм нэгэ тий. Я хата бас нөгөө нэг их нутагтай эргээд түрээд ирсэн чинь нөгөө уучрах гэсэн хань нь байхгүй тийм ээ уулынх нь ороо цастай байдаг уулын гол нь шавартай байдаг бүх юм нь боогод болохгүй юм шиг байдаг тийм ээ а тэгээд сүулдэ бол яг одоо тэр киноны төгсгөлтөд бид нар бол тэр заавал одоо дугрыг өхүүлье гэж бодоагүй а гэхдээ дугуур чинь бас бодит төр шүү тэр сэндэр нь болов нөхөр залуу тий тэр чинь бол яасан гэхдээ Манай тэр дадал сум дээрээс баригдаад аймаг дээр тэгээд аймаг дээр эрэхтэй тэр нөгөө нэг юм сэлбэр хийжсэн хутга тэр хий дутуус хийжсэн юмтайгаа тэр аймгийн одоо хар гэж торогдохгүй юу? Тэгсэн аймгийн нөгөө мөрдөн байсажсэн хүн нөгөө тийм үс чарчсан чи нэг өөрөө хийж байгаа юм тий. Аа тийм үгүй. Тэгээд дээш нь мэдгдсэн юм лээ. Хөөе. Тэгсэн нааш нь мэдгдсэн чи наад хүний нааш нь явуулаад. Тэгээд одоо маршал чаасан гэж чи нөгөө ийм сэлбэр чинь байна гэж хэлээд энэ төв холбооны ордод байдаг байсан шүү дээ. Тэрний дотор талын тэр модны сэлбэр модны ширээ мэрийг бүгдийн сайхан сийж хийлгүүлээ. Тэгээд 50 хэдэн онд маршал сулж явуулсан гэдэг. Эш. Тэр бодит юм гэнэ. Аа, ойлгоо. Тий, тийм их сонь. Тэгээд тэрийг аваад энэ дээр тэр дугуурын дөрийг сэлбэрчээр нь оруулсан бүхэл гэсэн байна. Сэлгэж өгсөн юм байна. Тийм байна. Тэгэхээр бас нөгөө нэг түүхэн кино гэдэг маань ерөөсөө л түүхэл өгүүлэх ёстой байна гэдгийг л ер нь бас энэ кинонд битнэ гарах гэж хичээсэн л дээ. Тэр оос юм бол баярмаг би нэг магтмаар байдлаа. Ахаа. Юмиг айгүй гоё хурдан хүлээж авах. Жишээлбэл одоо би нөгөө нэг тэр голын эрэг дээр одоо 45 онд тий Тэгээд тайны дараа нөгөө баярмаар чинь хойноос эргэж ирж байгаа хгүй. Тэгэхэд яг тэр собитэн дээр яаж янах тэр нөгөө тэр гарман дээр соднум нөгөө хүүхдээ том болцсон хүүхдээ тий Тэрийг аваачаад ингээд одоо далбаад хөөрхөн жижигхэн зав үед хүлээл нөгөө хүүхд нь усан дотор нөгөө хажуу тоглож байгаа тий Тэгэд би баярмаар чинь за чи хардаа. Сайн яа чи ирээд их нутагтаа дөнгөж хил тавж орж ирээд наад гой хойтлынхаа хамгийн гой гол голо гарах гэж байна. Голын наасаа гарах гэж байна. Аа. Чи наад баснасаа. Аа. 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 Мэдээч болон юм харагдлаа яах вэ? Аа. Ингээ харсан. Хүүхд. Хүүхд л энэ харсан чинь. Хүүхдийн үзүүл юм уу? Аа. Манай хүн бол ерөөсө маш хурдан ойлгож аваад тэгээд энэ дүвлийг би нэг хоёр удаа л харсан. Баярмаг бол энэ дэр ч айгүй гоё тийм тоглолтыг гаргаж өгч байгаа. Тэр нүүр хойврол тий. Зүрхтийг таньж байгаа тий. Сэтгэлийн сэтгэл. Тий. Би бол яг нэг найруулгын хувь тавихтаа гэдэг нөхөн бүлтэй байж яа. Нөхөн хийчихээр наатаж айгүй содно болохгүй. Ааа. Харахад айгүй нөгөө сэндмийн араас тах хүчин. Йоо тийм. Содныг нутгатай үлдэх шалтгаан наад хүүхдээ чинь олчих. Оо. Тий. Олоод энэ сэндмийн хүүхдгийг таних Ааа. Жирэмсэн явсан хүүхдээ хүүхэн. Ерөөсөө л энэ сэндмээс өөр хүүхдээ ингэж гаргах хайхгүй байхгүй байхгүй. Энэ араас нь өчнөө болоо нэг мөрдөж байгаа. Магадгүй хүүхдээ төрснөөс хойш 10 хоногийн дараа 15 хоногийн дараа авсан гэж болох. Гэхдээ тэр хүүхдэд сэндэм араас нь ирж байгаа хэн нэгэн таниулахын тулд тэр болохныхоо нөгөө юг зүүж өгсөн. Тэр өөрийнхөө нөгөө бүрээд хүүхднүүдийг авчиад жижигхэн нөгөө чич сургалтыг гэж манайхан ярьдаг шээ тийм. Шилбэр явдаг гэж. Ерөөсө хараад манер бол шууд таньж байгаа хөхтэй хүүхдийн өөрхөн жоохон гарыг байхтал шууд сотноч ойлж байгаа хөх. Гэхдээ энэ хэний хүүхд? Нэг шилний хэсэг юм. Нэг чадалтай хэсэг. Одоо үзэгчд бол уран чи бидний яриад байгаа зохиолын санаа, найруулагчийн санаа энэ бүхнийг мэдэхгүй шүү дээ бид тийм ээ. А зүгээр хараад ойлгоно тийм үү? Энэ л юм л таа. Тэрийг яаж гаргахгүй гэдэг бол жижигний ур чадвар, жижигний одоо тэр сэтгэхгүй юу гэж хэлдэг юм тийм ээ. Уран фантаз. Тэрэн дэл байгаа шүү дээ. Тийм учраас бол уран чи жижигсэн сонголтын дээр бол өөр хэлмэг чамаг бол яг онс юм байна. Зөвхөн авсан юм. Хоёр залуу жижигчин дөнгөж кино драмын анги төгсөж байхад нь чи авсан юм байна л дээ. Хоёрыг баярмаа. Асан шагаа хоёрыг тийм залбоот бол яг урд мэддэг юм байсан. Тэгээ өөр хэлмэг чи хоёр сайхан жижигчнийг Монголын кино урлагт нээж өгсөл юм байна л да. Тий. Тий как найруулагчийн хувьд бол энэ бас боёны ажил. Энэ баяр маягаар гайгүй тоолцсон хөхтэй. Энийг одоо би мэдхгүй.
Ямар сайн зүйл ихтэй бид ямаас асуугаа бид та нар чиний гол оролт эмхтэй чинь жүжигч биш юм уу гэж те. Тий, жүжигч юм бол би баг нуур их баг. Өө зураач юм байсан чиний гэнэ. Манай энэ кинонд зураач гээд нэг золуу явсан юм аа. За бас тэр хүн хамтных нь. Аа, ер нь шин залуу хөхт. Аа. За тэр зураач бол ер нь бари залуу юм уу? Үгүй үгүй. За бай за хэн бэлээд байс нэрийг би бас марччихад байна. Ер нь тэр энэ киноны сож надад дахиж таарлаа. Энд бол би яг зураач сууж байгаа гэдэг жижиг хэрэгэл хувцас жижиг дэлгэлүүд нь тэр дээр бол бас гайхуугаа одоо хийц юм байгаа юм шиг надад байхгүй юм даа. Би би би. Тэ. Тэ тэгээд манай тэр зураач маань өөрөө бол бас их хөдөлмөрч. Ерөөсөл ой дотор зураг авах нөхөс өхөрөөд л гарна шүү. Тэр одоо тэр дугуур сүнд маягийн тэр оргонж байгаа хэсэг мэсгийн тэр чинь дандаа өөрө гараараа барина. Ерөөсөө нэг хайхтар юм яахгүй сайхан ярьж байгаа. Чин бариад занд өрхөн юм байна л даа. Илүү дутуу юм байхгүй тий. За маргаж тэгчихүү тэгье. За чи тэнд тийм л юм тэгж хиймээр энэ та. За тэгье. Хөөс энэ хэсэг дээр нэг ийм хиймээр энэ тэгье. Ийм болчихсон. Тэр өөрөө ургуулж бодоод хийчихин. Тий. Тэр жоохлаа. Манай кино яг дадал дээр бид нар очиод нэг зураг авалт эхлэхин өмнө бэлтгэл хийжсэн чинь. Нэг айлын байшин дотор бид нар дотор зураг авахлаа. Сэндмийн гэр болж бий. Аа. Тэрийг дөнгөж бэлдээд эхэлжсэн чинь тэр байшин дотор нөгөө орон дээр нөгөө нэг залбот суулжсэн чинь. Манай залботын бие өвдөд. Аа. Тэгсэн тэр байшин дотор нэг бид нар нэг эвгүй юм таарад. Нуучи. Яг л одоо нэг сүнс нь орогдсон байсан юм байна лээ. Аа. Тэгээд тэр чи хоосон байсан биш айлын байшин байсан. Айлын гэрийг бид нар дотор хэмээн гаргаж олж байгаа. Павильон болгочихгүй. Тийм бай. Тэгээд ингээд сонин болоод ингээд нутгийн одоо тэр үздэг мэддэг хүн амтан байна уу нэ тэр тухайн үчир одоо эмч ирээд эмчнийх олигт сум юм чи зүгээр нэг жоох ингээд халуун болон болох тарай юу юм өгчдөг гэтэл манай хүний биеийн хувьд аргад тэгээд залбат мань өөрөө хэлжсэн би ингээд цаашаа хараад өчсөн чинь зүр үлээгээд ах шиг юм сэрэж татсан. Тэгээд миний бие өвдсөн. Тэгээд ерөөсөө нэг сонин болоод бороод яахан хот руу явуул хуцаагаад явахгүй айлгой явахгүй болчихсон. Тэгсэн тэр дадал сонинг би зүгээр зориуд ярьж байгаа юм шиг сонин. Сонин шүү дээ. Юм байдгийн бидээ гэдэг би хэлэх гэсэн. Сонин. Тэгсэн тэр дадал нутгийн нэг бодгон охин. Манай кинонд өөрөө туслаад гүйж сургуулийн багш гэсэн утгатай. Тэгээд би одоо 50-ахан яг би тэрнээс асуухгүй. Аха. Ахын дээр яах гэсэн чинь. За би үзээдгээ. Тэгээ үзэнгүүтээ наад байшинда битгий зураг аваа. Йоо. Наач болохгүй. Хүн нас ороод 40 сунаг байгаа юм. Ээ. Сүнсэн зайлгүй байгаа зэрэг. Тэгээч ойлгон хоёр мөхөл болцсон газар. Тэр их таны яаж мэдэх вэ? Тэгсэн чинь нэг гэрийн хоёр хүн маш ойрхоноор тэр байшин дотор нас ороо. Тэгээд нөгөө биднийг нөгөө юм авах гэхээр нөгөө сүнснүүд юм үлээ. Гэхдээ нэг сонин болоод зүг зүгээрээ зүснаал ингээд л дингийн гэрэл чинь хажаа тийш болж унтраад л. Гүй ёо. Ямар сайлгүй байхгүй гэж. Ээ. Гүй их сонин болд юм бэ. Тэгэнгүүт за мэд нэ болцгоос наад юм надад бүгдийн хураа өөр айлын байшин. Тэгээд нөгөө охноороо өөр айлын байшин байсан. Ололж. Тэгээд юус тэр байшингаас гараад тэгээд тэр охин нөгөө манай залбат мод ботыг үзээд ингээд л ястыг. Тэгээд зүгээр дагаад бас 2-3 хүмүүс бас би хаан сонир болоод исэн чинь бүгд зүг зүг. Юус л тэр охин үзээд л гараараа жоохон ингэж хэлдэг байхгүй. Өөр байшинд очиод зүг зүгээр. Эрдэн туяа гэж одоо тийм бодгоо. Аяггүй сайн бодгоо охин мэс. Тэгээд манай сүлдэн сэндэм цаанд хоёул модон дотор дуудуулаад явж ирсэн. Тэгээд тэнд дүрсэн байгаа юм байна. Тэгтээ зэрэг энэ киног би олон улсын кино фестивальд явуулсан гэж сонссон. Хоёр ч фестивальд явуулсан байна. Тэгс цаг нь л авсан. Тэрнийхээ тухай нэг үзэгчтэй л яж хөө. Тийм манай кино ер нь 3 фестивальд оролцсон л да. За. 2008 онд шууд тэр Энтикийн Мумбай хотод болсон одоо Азийн 3 дахь нүүд гэдэг 7 дахь удаагийн кино фестивал. Тийм нэртэй. Мумбай. Тэнд очиод бол Азийн киноны Алтан фондонд үлдээсэн манай кино. Тэгээд одоо бид нарт одоо оролцсонд нь баярлалаа талархсан. Бүх юм хийсэн. Энэ ажлыг бол манай боловсрол соёлын амнаас Эрдэнэт манай соёлын газрын даргаас. Тэгтээ надад энэ оролцлыг өгсөн. Чи энийг энэ киног аваад яваач. Англи хэл дээр орчуулсан юм уу? Орчуулсан. Тэгвэл аваад яваач. Би ер нь ямар ч киногоо хийсэн бүгдийн дандаа англи хэлэн дээр орчуулсан. Одоо жоох шүүх. Яг салтыг мэдлэг хийгээ тэгэл явуулчихдээ. Тэгээ одоо манай киноч нөгөө төх юу энэ
нэг интернетээр баахан кино мэн хөдөлталдаг одоо тэр. Тэрэн дотор явж байгаа. Тэрэн дотор энэ чинь байна. Дажгүй явж байгаа шүү дээ. Дандаа л хүмүүс. Тэр үтгэл Оросын мөрөөдөд хүртэл тэндээс дандаа бүгд бодлож авсан байлаа тэр дээд хэрэгтэй нь тий. Ийм болж байна. Хоёрдугаарх нь бол яг нөгөө 2009 онд Америкийн Нью-Йорк хотын Бапала гэдэг хот байдаг. Одоо Бапала гэдэг нөө зэрлэг өгөрөн шүү дээ. Тэр чинь нөгөө Холливуудын анхны одоо орн юм ба шүү дээ. Монголын Америкийн Холливуудын Холливуудын одоо ганцхан их юм зурга авдаг хамаг фото камераа хийдэг байсан газар юм ба шүү дээ. Тэнд очив. Бапала хот. Тэнд одоо тэр нэг Аз, Европ, Америкийн 320 шилдэг кино тэнд гарсан. Тэгэхэд тэрнээс ерөөсөө 7 хоногийн дотор 7 кино гаргахад нэгэнд нь манай кино гаргаж. Тэр Бапала хотын одоо 1750 хүний суудалтай кино театрт манай кино тэр нэг өдөр бүтэн гарсан. Сеансаар. Одоо бүтэн сеанс гэхээр тэдний өдрийн манай хэрэгтэй юм байна л да. Ерөөсөө нэг орой 16 цагаас 22 цаг хүртэл гэдэг юм уу тийм. Тэгээд нөгөө тэр хооронд 3 удаа гаргасан. Зэрэгтэл үзэгчт нь бол ерөөсөө бүр битүү. Тэгээд тэрэн дээр гаргахад ганц онцлог нь юу гэсэн чинь Америкийн тэр олон тэр Бапала хотын үзэгчдтэй бүр өөр ойролцоох мужуудаас хүртэл хүмүүс тэр киног үзэх гэж ирдэг юм байх. Ирдэг явдал байдаг. Сайн юм дээр үү байх. Ири хотоос л ирнэ тийм. Питсбургээс ирнэ. Тэгээд л Охайо мужаас хүртэл хүмүүс ирдэг юм байх. Үздэг юм байлээ. Тэгээд тэд нэр ингээ үзэл ингээ бүгдээр яаж явах та шууд зэрэгтлээс босоод нөгөө биднийг гаргаад ярилцлага хийчих. За энэ кинон дээр одоо энэ Бриад гэж хин юм бэ? Хаана байд юм бэ? Аха. Тэг. Энэ яг Монгол юм уу? Хятад юм уу? Орос юм уу? Бид нар ингээ газрын зураг дээр харлаа. Монголын газрын зураг гэж тусна байхгүй Хятадтай нийлүүлсэн байхаа энэ ямар учиртай юм бэ? Оо яйгу сонин сонин асуух юм. Тэгээд киноны чинь үйл явдал киног яг үзэж дуусчаал дараа гарна асуувал. За энэ хэсэг дээр нь би ойлсаа. Та энэ дээр юу хэлэх гэсэн юм бэ наарууд? Та яагаад намайг ойлсон юм бэ? Би яагаад ойлчихваа? Ингээд их сонин сонин тэгээд содномыг их асуудаг бас үзэгчдийн. Тэгээд үзэгчдээс тээ. Ааха. Тэгээд манай зохиолч маань тэгээд манай хүүхд орчлоо бид дуурал ингээ гараад киногоо ингээл одоо үндсэндээ үл нэг хамгаалт хийж байгаа шүү дээ. Тэр одоо бидний үзэгчдийн өмнө тий 3 удаа бид нар гарчдаг гэж хамгаалт хийгээд тэгээд нөгөө төл чинь одоо ингээд бүр амжилттай сайн. Тинтийн бүр Степан Данил продюсер бүр надтай хамтарч кино хийнэ гэж хүртэл ярьж одоо баяр үржилсэн. Тэгээд тентийн шилдэг 30 кинон дотор орж 14-р байрлажсан. Манай 300 хэд. Ганцхан юу гэхээр нөгөө Ядуугийн зовлон гэдэг шиг нөгөө DVD форматаар оруулсан. Хэрвээ нөгөө 2009 он шүү дээ. Тийм байна. Тэгээд бид нар хэрвээ тэн дээр нэг ядаж нэг HD форматаар ч юм уу очоод одоо очоод орцсон байсан бол бас л манай гэнэ тэгээд одоо айл сатлицэн үеэс энэ тэнд очихоор дандаа техникийн голөгдлөөр л тийм ээ юм доо тийч одоо ч хэвэл тасраагүй юм байна. За их баярлалаа ингэ тань. За бид нэр дуусах гэж охиогд өгч шүү. Тэгэхээр би тэрийн ярилцлага цаг дуусч юм байна. Аа 3 дахь шагнал нь бол 2010 онд тэр Алтаргын кино наадмаас гран при шагнал өрцсөн. Тэгэхээр 2010 онд хаан уус энд Улаанбаатарт. Аа за за за. Тэрний нөгөө киноных нь юм бид нар алтар юуга мойлхно оролцсон. За их баярлалаа. Амжилт хүсье. Дараагийн чи бүтээлүүдэд. За танд бол амжилт хүсье. Тэгээд нэг ус удаа энэ нэвтрүүлгэнд би чамайг урьна гэж бодож байна. За юу. Идэлээ за. За. Тэгээд яг юу ер нь Монголынхаа одоо өнөөдөр MNC телевизийг үзэж байгаа нийт үзэгчдтэй болон энэ телевизийн сайхан хөтөлбөрч хамт олондоо одоо ажлын өндөр амжилт мөн одоо эрүүл их газ жаргал сайн сайхан бүхний хүсэн ирээ ёо. Яа их. За их.